Санжимир төвшөөр микрофон. За, телехан гишүүн. Таны асуултанд хариулъя. За, тэгэхээр өнгөрсөн жилийн хувьд бол ажлын байрыг нэмэгдүүлэх чиглэлээр засгийн газраас тодорхой арга хэмжээ авсны үр дүнгууд бол бас гарсан. За, гэсэн хэдий ч 12 оны одоо төлөвлөгдсөн хэмжээндээ бол бас ажлууд хийгдээг байгаа. Сум хэрэгжүүлэх сангийн хүрээндээ одоо 50 тэрбум төгрөгөөр сум болгонд 50 сая төгрөгийг өгнө гэж тооцсон хамгийн доотлын суманд. Ингээд 24 тэрбум төгрөг гаргахаар одоо шийдвэрлсэн боловч бас их хурл дээр хууль нь батлагдаагүй учраас энэ ажил оргигдсон байна лээ. Энэ асуулаар 13 онд ажлыг нэргүүлнэ гэсэн ийм чиглэлтэй байгаа. Ерөнхийдөө жижигдүнд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сан жижигдүнд үйлдвэрийн газрын ажилтай танилцаад үзэхэд бол ихэнхдээ төвлөрсөн суурин газрууд дээр тэр дундаа томоохон компаниудад өндөр хэмжээгээр бол зээлүүд олгож байсан явдал бол ажлын байрыг гэхээсээ илүү үйлдвэрлэлийг дэмжих чиглэл рүүгээ нэлээн явцсан харагдан үлээ. Тийм учраас ялангуяа бид өдөө орон нутагт ард иргэдийг докторжуулалттай ажиллаулах, ажлын байрыг нэмэгдүүлэх, зээлийг хүртээмжтэй өгөөжтэй болгох чиглэлээр бол тэрүм тэрүмаар нөгдөг зээлийг багасгахыг, аль болохоор сум аймгийн удирдлагуудтай харилцсан үүрэг хүлээсэн гэрээ байгуулж хамтран ажиллах зүйтэй юм байна гэж. Ялангуяа хөдөлмөрийн яамны хувьд бол эндээсээ орон нутагт байгаа ажлын байрыг ямар чиглэлээр одоо үйлдвэрлэл өгөх бололцоотойг бол төдийлөн судлаад наривчлан гаргаж чадахгүй. Нөгөө талаасаа тэдэн тавих хяналт бол хол байгаа учраас аймгийн засаг дарга нар, за аймгийн засаг дарга нар сумын дарга нартай, хөдөлмөрийн яам аймгийн даргатай харилцсан гэрээ байгуулж ажлын байрыг нэмэгдүүлье. Тэр дундаа зээлийг өгөхдөө бол бүх зээлийг нь олгодог энэ системийг өөрчлөе. Аль болохоор хувийн хэмжилт тодорхой хэмжээний 25 байд юм уу? Болж игэл 50% хөрөнгө нь гаргадаг. Үлдсэн хэсэг нь бол бас бид энэ сум хөгжүүлэх, за мөн одоо жижигдүнд үйлдвэрлэлийн зээлээс өгөх юм бол ажлын байрыг холноор нэмэгдэх тийм бас бололцоо харагдаж байна гэж ингэж ойлгож байгаа. Цаашдаа бол хөдөлмөрийн сайдын хувьд бол орон нутг руу, хөдөө орон нутгад байгаа иргэд рүүгээ ажлын байрыг нэмэгдүүлэх чиглэлээр онцгой анхаарах ёстой гэж ингэж харж байгаа. Одоогийн байдлаар нэг 350 гаруй тэрбум төгрөг хүмүүсийн гар дээр байна. Эргэжэл ихэд бол бас нэг 70 орчим тэрбум төгрөг нь ороод ирэх учраас эргэлтэнд ороод явчих бололцоо бол байна гэж ингэж ойлгож байгаа. Таны саналыг цаашдаа ажлынхаа одоо чиглэлж тусгаж үр дүндээ өгөөжтэй ажиллах чиглэлээр анхаарах болно. Баярлалаа.